нэвтрүүлэг энэ удаа Mongolian Properties компани хөрөнгө оруулагч Asian Pacific Investment Partners компани олон нийтэд харилцах албаны захирал G.Batzulыг онцолж ярилцлаа. Копенгагны их сургуулийг төгсөж ирээд олон улсын аудитын PwC компанид ажлын гараа эхлэж байсан. Тэрээр одоогийн Mongolian Properties компанид 5 жил ажиллахдаа олон улсын хэд хэдэн газраас хөрөнгө оруулалт амжилттай татаж байсан туршлагатай. Ингээд түүний ажлын арга барил, хөрөнгө оруулалт татаж байсан туршлагын талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Монголын ипотекийн корпорацийн үйл ажиллагаа эрхэлсэн захирал А.Анар, Монголын төмөр зам төрийн өмчит хувьцаагт компани санхүү эрхэлсэн захирал Б.Энэрэлт нар өргөдөж олон улсаас хөрөнгө оруулалт босгохын тулд Монгол улсаа хэрхэн таниулж болох вэ сэдвээр ярилцлаа. Яг энэ үйл хөдлөлийн салбарын статистик тоог харсан чинь энэ салбарт бүр 8000 гаруй одоо ийм бүртгэлтэй компани үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн тоо харагдсан. Тэгэхээр энэ салбар ийм манай Монголд ингэж ийм эрчимтэй хөгжөөд байна уу? Эсвэл илүү ийм мэрэгжлийн болж ийн гэж энэ тооноос харах уу? Энэ учир шалтгаан нь болохоор одоо дурын хүн ороод зуршлын компанигээд одоо маань хууль одоо юу алгалтай хяналт одоо улсын бүртгэлээр очиж шууд л нэг зуучлалын компани гэхэд ямар ч проблем байхгүй. Одоо бусад гадаад компаниуд гадаад онууд яадаг гэхээр лиценз авдаг компани туршлагыг хардаг ингээд зуучлалын компани дураар нийлэгчдэггүй. Тэгэхээр найгуу олон 5000 ер нь үйл ажиллагаа явуулж байгаа 50-аас дээш хүн одоо ажилчтай компаниуд бол 200 гаруй гэсэн статистикээр байлээ. Шалтгаан нь бол тийм л байна. Ямар ч юм реалтер гэсэн лиценз байхгүй, дурын үнэлж зохицуулалт байхгүй. Тийм, манай эмээ өвөө хийж байна. Тийм. Энэ дундаас бол Mongolian Properties бол анхдагчдын нэг тэгээд илүү бас ингээд гадныхантай ажилдаг юм шиг. Харилцагчийн ихийнх нь гадныхан юм шиг байгаа. Гадаад хөрөнгө оруулагч нар бол мэдээж хамаагүй том хэмжээний хөрөнгө оруулалт оруулна. Тэгэхээр ямар ч юм сул тал байхгүй. Бэлтгэл бол аягүй сайн хэрэгтэй. Тэдэрт одоо хөрөнгө оруулалтанд туслах бүхэл мэдээлэл бэлэн бидний бэлтгэл аягүй сайн байх хэрэгтэй байхгүй. Хамаг үйл хөдлөхөд гадныханд яв яахад дуусчихгүй юу? Харин ч дутуу байгаа шүү дээ. Бөөн хоосон байрууд байна. Хөрөнгө оруулалт бол маш байгаа байхгүй. Тэгэхээр эдийн засгийн энэ өсөлттэй үед харин гадны хөрөнгө оруулагчид манай Монголыг сонирхох хандлага нь хэрхэн өөрчлөгдөж байгаа бол нэг хэсэг бол бид нар хөрөнгө оруулагчдыг нэлээд алдсан шүү дээ, тийм ээ. Яг үнэ хэлэхэд хэцүү байгаа. Итгэлцлийн алдсан гэрээ хичээд гэрээгээ солиё гэж араас нь гоогаал гэдэг те. Ер нь юм итгэллийг бол буцааж авах бол үнэхээр хэцүү байгаа. Процесс бол хамаагүй удаж байгаа. Тэндэр бол 2-3 шаталтай байсан бол одоо бүр 5-6 шаталтай манайх дээр ирж байгаа. Зарим нь бүр сонирхож болсон байгаа. Тэгэхээр бид нэр одоо буцаа тэр итгэлийг нь яаж авах вэ гэдэг дээр анхаарч ажиллах хэрэгтэй. Тэрэн дээр бас яаж ажиллаж байгаа вэ? Бид нар бол өөрсдийнхээ чадлаараа л контентаа хийгээл Монголд яа хөрөнгө оруулах чадах хэрэгтэй вэ? Таны өгөөж юм байна гэж чадлаараа л өөрийнхөө салбартаа явуулгаа. Гэхдээ манай ерөнхий эдийн засаг одоо төр засгаас одоо юм дандаа муу ингэ мэдээлэл гараад ахаар бид нар хичнээн ингээд уулзалтууд, конференсууд, ингээ бүх семинар, саммитээр явлаад ямар ч нэмэргүй байгаа байхгүй. Тэгэхээр түрүүний дурдчихсан ингээд бүгдээрээ нэгдсэн гоё юм PR нэг систем болов Монгол улсыгаа дэмждэг юм дандаа эерэг мэдээлэл гаргадаг юм урсгал хэрэгтэй байна. Одоо Mongolia гэдэг та нар Google дээр search хийжтэй тий. Дандаа л юм сөрөг одоо мэдээлэл байгаа. Тэрийг нь одоо эсрэгээр нь одоо худлаа яар гэж байгаагүй зүгээр Монголын бас даваад талын гаргасан эерэг мэдээнүүд дутаад байгаа байхгүй. Зөндөө боломжууд байна тий. Тэрийг нь зөвхөн бид нар л ганцаараа ойлгоод бол ямар ч нэмэргүй. Тэгэхээр бид нар бүгдээрээ нэгдээд нэг гоё агентлаг байгууллагт ч юм уу тийм эерэг мэдээлэл өгдөг урсгал хэрэгтэй байна. За та гурийн хувьд гуруулаа яг юм ямар нэгэн тодорхой хэмжээний төслүүд дээр хөрөнгө оруулалт татж авсан туршлагатай хүмүүс. Хөрөнгө оруулалт татсны дараа ингээд тийм мөнгө босгосон, тийм амжилттай хөрөнгө оруулалт татсан гэж ярьдаг. Яг тэр процессыг илүү сонирхмаар байна.
яг ингээд хичнээн уулзалтын дараа хэдийн хугацааны дараа яаж тэр мөнгийг босгох те юу бэлтгэе Монголынхаа нөхцөл байдал одоо цаг үеийн ороо бусгаа те ийм байдлыг ер нь бас яаж гадагшаа тайлбарлалтыг гэдэг. Эдрийг тодорхойлж асуумаар байна. Хамгийн сүүлд гэвэл одоо Монголын ипотекийн корпорац дээр саяхан $3 сая 3 жилийн хугацаатай 9.75% босгосон байна. Тэгээд тэр ажлыг 2017 оны 12 сард хийя гэж одоо инсепшн нь одоо санаа нь гарч ирж байсан. Тэрнээс хойш биелэлээ бол бүхэл бүтэн 1 жилийн дараа олсон байгаа. Тэгээ энэ хугацаанд бол одоо яг одоо ингээд тэр процесс нь бол маш хүнд байсан. Бас дээрээс нь давхар бас тэр хүлээх гэдэг бас нэг тийм зүйлгээд энэ хоёрын талаар л би бас яривал зүгээр юм болов гэж бодлоо. Гадны зах зээл дээрээс одоо бонд босгож байгаа гэвэл би буруу санааг бол баг 3 дахь компани баг юу вэ? Худалдаа хөгжил байна. Тэгээд Mongolian Mining Corporation гэдэг банк ус салбардаа болохоор яг хамгийн анхных нь гэж би дотроо бод тийм. Монголыг одоо энэ хоёр юмар таньдаг. Яг хувийн хвшлийн гадны хөрөнгө оруулагчид. Тэгэхээр тэр хүмүүс тийм одоо уул уурхай банк гэдэг энэ хоёрхан компаниар дүгндэг байхгүй юу? Тэгээ одоо жишээлбэл хүмүүс чинь одоо ингээд биендээ ингээд зээл өгөхөр чинь тэр хүн юу вэ те тэр одоо төрлөх нь бас юу вэ те монголчууд нь юу вэ гэдэг тиймэрхүү юмнуудыг мэдчихэж бас өөрөө нэг ихтгэл найдвартай өөртөө ихтгэлтэй тэгж одоо хөрөнгө оруулалтаа хийх хүсдэг. Тэгэхэд одоо манай Монголд бол цөөхөн тооны те одоо өмнө ингээд хараад үзчихий ямар ашигтай байсан хэр сайн байсан гэхээр одоо маш цөөхөн тийм одоо туршлагууд байдаг. Тийм энийг бол нэг хүн хийдэггүй бүхэл бүтэн баг хийдэг. Баг гэдгээрээ бүр компани хэлж байна те. Нэлээд олон шүн ажил дээрээс суусан нэлээд олон хоног бол одоо ингээл гаднаас дуудлага ирэхэд ямар асуулт асуучих бол юу гэд хэлэх ёстой юм бол те байгууллагыг ямар өнцгөөс нь хэлвэл одоо энэ хүмүүс одоо биднийг ойлгох юм бол тэр тал дээрээс нь бол маш их цаг зарцуулж байсан, маш их юм олж мэдчихсэн. Нөгөөтг нь болохоор хүлээх. Одоо гэд утас цохол яа тийм үү? Асуулт асуух уу? Ямар хөө асуулт? Одоо жишээлбэл зээлжих зэрэглэл гэж байгаа. Одоо хамгийн анхныхын тохиолдол нь болохоор зээлжих зэрэглэл гэж байгаа шүү дээ. Энэ компаниуд ч одоо манайхыг одоо үнэлэх гээд байна шүү дээ. Энэ гаднуудад одоо яах юм гээд. Тэгэхээр бид нар ч бол үнэлгээг сайн тогтоолохын төлөө одоо байгаа бүхнэл ингээл үзүүлнэ. Тэгэхэд одоо орон сууц санхүүжилтийн компани Монголд одоо яг одоо энэ төрлийн компани ч одоо манайх ганцаараа тэгээд энэ төрлийн компани бас юу хийдэг вэ гэж шууд ойлгоход бас хэцүү. Ягаад гэвэл улс болгонд бас нэг хэнэл баг байдаг байхгүй юу? Аль одоо ингээд юмнуудын дүгнжиж энэ компанийг зөв илэрхийлэх вэ гэдэг. Тэгэл ингээл гинт ингээл шүн 2 цагаас та нараас бид нэр энийг мэдмээр байна. Бид нар одоо ингээд маргааш нь өглөө 7-оос хуралтай гэл тэгэл асуучин. Тэгэнгүүт чинь тэгэл шууд ингээл босоод бүх хүмүүс рүүгээ яриад за ажил руугаа явъя гээл. Тэгэл ингээл ажил дээр очиод бүгдөө өөрсдийнхөө материалуудаа харж байгаа. За ингээд ийм юм байна. Та нар одоо ингэж тайлбарлах юм байна гээл. Тэгээ цаадуулдаа хэлэнгүүт нөгөөдөл нь зарим үед ойлгоно, зарим үед ойлгохгүй илүү тайлбарлана. Тэгэл нэг 6 хүртэл яг нөгөө хурлынхаа өмнө хүртэл бүх юма тайлбарлаа. За одоо босноо. За ойлгосноо. Окей. За гээл. Тэгэл нөгөөтг нь хуралдаа орно 30 минутын дараа залган за болчлоо. Дараачийн асуулт нь энэ шүү гээл. Тэгээ нэг тиймэрхүү байдлаар ер нь бол юм нааша цаашаа амар их байдаг. Тэр нь одоо яг хуу хаяа бол жоохон ер нь бол одоо нойрд туу хүмүүс ч жоохон үзэн ядалцсан. Яста нэрээ ярин тий бас яг тэгэж бас зургтаа хийж болохгүй гэдгийг сайн мэдсэнгөө. Тэгтээ эцэст нь бол ингээд харахад бол нэгдүгürt хүн өөр дээр бол амар их туршлага хөрөнгөлж чадсан. Амар их туршлага хөрөнгөлж чадсан. Хоёрдугаарт бас дээрээс нь компани өөрсдийн компани бол өмнө ойлгодог байснаас бүр хамаагүй илүү нарийн ойлгодог болсон. Одоо нөгөө нэг юм мэддэг ч гэсэн хүнд юм заахаар илүү сайн мэддэг болдог гэдэг шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Одоо ингээд ирээдүйд хөрөнгө оруулагчид одоо би бол бодож байна л да энэ онд бол дахиад хүмүүс бас ингээд бонд босгох байх. Тэр хүмүүст бас ингээд yield curve гэдэг одоо өгөөжийн мөрийн үүсгэж байгаа байхгүй юу? Тэр одоо хөрөнгө оруулагчид за энэ хүмүүсийг яаж дүгнэх вэ гэхээр ингээд энэ компаниуд зах зээл дээр гарч ирсэн юм байна шүү дээ. Эднэрийг ингэж дүгнэж ирсэн юм байна шүү дээ.
ийм хүүтэй эднэрийг бодож исэн юм биш. Тэгээд одоо нөө стандарт нь одоо бий болсон, суурь нь бий болсон. Тэгэхээр тэд нэр дүгнэхэд илүү амар. Тэгээ бид нар бас ингээд нөө яриад таниулсан болохоор тэр хүмүүс дараачихын үед Монгол гэдгийг мэддэг болсон байна. Одоо дараагийн компаниуд нь хийх тусмаа улам амархан болно л гэж би боддог. Яг одоо ажиллаж байгаа төсөл анх 2009 онд Монгол улсын засгийн газар Тэнжин хотын ардын засгийн газартай санамж жүжиг байгуулад Тэнжин бомбтод дүнзан чөлөөт бүсэд одоо Бинхай шин дүүргийн одоо Тэнжин хотын 10 га газар дээр Монгол улсыг одоо юугээ энэ манай газар 10 га газар дээр чөлөөт бүсэд өөрийнхөө логистикийн төвийг одоо хэрэгжүүлж болно гэсэн бас эрх бидэнд аль бие усаар олгоод санамж жүжиг зураад 2009 оноос 2014 онд засгийн газрын хэлтсээр хоёр улсын засгийн газрын хэлтсээр байгуулагдаад тогтоол нь гараад эрх нь одоо нэгдэжсэн боловч яг өнөөдрийг хүртэл яг дөрвтэй бол энэ бүтээн байгуулалт энэ хамтарсан компани байгуулах ажлууд маань бол нэлээд бас хүндрэлтэй мөнгө санхүүгийн хувьд ч гэсэн одоо хөрөнгө босгох ер нь тал дээр энэ төсөл маань бол нэлээд гацсан хүлээлтийн байдалтай байсан. Өнөөдөр бол бид нар нэлээд ойртоод энэ төслүүдээр одоо хөрөнгө мөнгөө босгоод хамтарсан компани байгуулахаар ерөөхдөө тохиролцоонд хүрээд явж байгаа. Энэ төсөл маань өөрөө болохоор Монгол улсад бас нэлээд том үе таалгыг нээж байгаа. 70-аад гарцтай болж байгаа. Одоо тухайлбал манай уул уурхайн бүтээгдэхүүн, арь ширний, үнсний бүтээгдэхүүн энэ бүгд бол одоо өмнө тусдаа одоо хятадын ч юм уу эсвэл одоо Оросын нутаг дэвсгэрээр дамжаад одоо тусдаа компаниар эсвэл төрийн өмчт компаниар дамждаг гэсэн бол одоо бид нэр өөрийн ашиглаж байгаа газар дээр өөрийнхөө компаниар бол одоо бид нар 70-аад гарцтай болохын боломж нь ерөөхдөө бүрдэж гарч ирж байгаа. Импортоор орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн энэ бүхэн ч гэсэн одоо яг нэг цэгээр одоо энэ Монголын төрийн өмчт төрийн оролцоотой компани мөн хувийн хвшлийн оролцоотой энэ яг хамтарсан компаниар бол бид нэр экспорт, импорт Монгол мөн транзит ачааг бол энэ бомбтоор бол гарах юм бүрэн боломж бол нэгдэж байгаа. Энэ яг одоохондоо одоо бидний бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх хамтарсан компани бол ер нь байгуулагдаад дуусж байгаа. Тэгээд том төсөл ерөөд амжилттай хэрэгжиж эхэлж байгаа. Нэлээ цаг хугацааны хувьд нэлээ урт хугацаанд зогсон байсан төсөл дээр ямар шийдлийг олж, ямар хамтрагчийг хайжиж шийдэлд хүрсэн бэ? Санхүүгийн чадвартай, эдийн засгийн боломжтой, хувийн хвшилтэй ерөнхийдөө хамтарч энэ төслийг бол хэрэгжүүлэх шаардлагатай байсан. 3 удаа сонгон шалгуулалт, нээлттэй сонгон шалгуулалт явсан байдаг. Яг одоо манай МТЗ компани хувьд бол намайг байхад өмнө нь бол бас нэлээд олон компаниудтай ярьжсэн. Сонгон шалгуулалт 3 удаа явахад бол мэдээж компаниудтай бас Монгол улсад ашигтай нөхцөлтэйгээр гэрээгээ байгуулах, хамтарсан компани байгуулах энэ тал дээр бол нэлээд бас хэцүү хүнд процессор бид явж байсан. Үүний дараагаар бол яг 3 дахь компани дээр бид яг манай улсад Монголын төмөр зам компанид тохиромжтой, тааламжтай энэ нөхцөл байдлаараа бид нар гэрээгээ зайзамшигчтайгаа гэрээ хөрөнгө оруулалтынхаа гэрээг байгуулад бол энэ ажил одоо яг амжилттайгаар одоо явж эхэлсэн. Миний хувьд бол энэ хоёр шиг ийм том цахилгаан станц ч юм уу тий 300 сая долларын бонд ч юм уу ийм том хөрөнгө босгодгуултай гэхдээ Хонконгоос нэг тий басгана тий басгах басгана. Манай нэг найз 1.2 тэрбумын байр одоо манай байрууд чинь мэддэг байна. Хотын төвд байдаг байрууд байхгүй юу? Park View, Temple View Residence, Regency, Olympic Residence дандаа хотын бизнес төв дандаа ер нь 1.2 тэрбум байрыг зархад бас 6 сар болсон. Тэр хүн Хонконгд байдаг. Монголд ер нь сонирхол байхгүй. Ер нь нөгөөж авч чадах юм уу гэх. Өөрөөр орнууд Вьетнам, Мянмарт байр авсан хүн
Тэгээд би за юу ч гэсэн та хоббиг судалж байгаа байхгүй. Та ямар хоббитай гэдэг. Би морь унах тартай гэж. Тэгвэл Монголд морь унах. Гээл хэлж байгаа. Тийм манайх ч юу л морь байна гэдэг. Тэгээд би нөхрөө аваад тийм тэр манай инвестор найз охиноо аваад бид дөрөв тэрэлждээр 4 хоногоор морь аялсан. Тэрэлж ямар ч ингэж автомашин сангуун. Тэр морин аялалтай бол би Монголоо өгтөл зарсан. Яагаад манад хөрөнгө оруулалт хэрэгтэй вэ? Мэдээж тэрэлж явахаас өмнө баймаараа үзүүлнэ шүү дээ. Тэгээд өмнөх презентац. 4 хоног морин дээр тамлж байгаа зү хөрөнгө оруулсан биш үү? Тэрээс амар ангаатай түүхээ. Тэстэ сонирхолтой жишээ. Тэгээд тэр хүн хөрөнгө оруулалт хийсэн. За тийм байна. Миний байр болохгүй юм байна. Тэгээд бид нэр дууссан байр зардаг байхгүй юу? Ингээ баригдаж байгаа байр зардаг. Тэгэхээр бүр хэцүү. Яг ингээд үзүүлэлт байхгүй, шоурум байгаа. Гэхдээ ингээд өөрийнх нь байр нь юм хар бараан саарл юм байдаг байхгүй юу? Тэгээд яг ийм болгоно манай шоурумын ийм стандарт нь ийм болгоно гэд үзүүлдэг. Тэгээд тэр 4 хоногжингоо асуултанд хариулдаг байхгүй юу? Шилжинаас айгүй том банкын бүр vice chairman. Тэгээд 4 хоногийн асуултанд ч одоо тэгээ бүр Монголын нөгөө макро төвшөнд янз бүрийн асуур үстэй одоо тэгээ улс төрийн нөхцөл байдал, эдийн засгийн өсөлт тэгэл тэгснээ эргээд янз бүрийн ийм жижиг зүйл рүү ч бас орж асуух байх. Амар хэцүү асуудлууд юу яа дандаа улс төртэй холбоотой асуултууд байдаг. Ахвал авилга амар их асуудаг. Тэрэндээ би үнэхээр өстэй хариулж чаддаггүй. Би улс төр ямарч туршлага байхгүй. Миний ажилласан бүх байгууллагууд бол олон улсын байгууллагууд тэгэж юм сторийн юмны яамтай харьцаж байгааг болохоор тэрэн дээр би хариулж чаддгүй. Тэгээд бүрийн хэлэл манай монголчин аюу залуу ардчилсан үстэй манайх сурж байгаа бидэрт боломж олгоорой гэдэг. Бас нэг даваад л одоо чинь дэлхийд дулаараад урамсд дулаараад одоо арлын орнууд чинь живээд штэ. Тэгээд би 100 years from now гэдэг ном ирсэн. Тэрэн дээр болохоор Монголыг аягүй сайн магтсан байлаа. Монгол болохоор ийм байгалийн юм гамшиг амир ингээд цунами ороод эсвэл барилгын бүдэрч гэж алга болоод эсвэл газар хөдлөөл Япон шиг те. Тэгэхээр та ирээдүйд нэг өөртөө биш юм ахад өөр удамдаа те Монголын байр аваад газар. Тийм. Бүр янз бүрэл үзэн штэ. Банкер ярьж олно одоо никлэр юм. Тэгээ ангаа шүү. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк. Банк. Ингээд харахаар бол та гурав те ингээ хөрөнгө оруулалт татахтаа Монголоо бол ингээд маш олон талаас нь гадагшаа сурталчилж байгаа хүмүүс. Тэгээд яг ингээ Монгол руу хөрөнгө оруулалт олуулсаас татыг гэхээр хамгийн одоо бэрхшээлтэй зүйл нь улс төрийн нөхцөл байдал байгаа гэдэг те. Маш юм хурдан хурдан шийдвэр солигддог, маш хурдан хурдан хууль батлагдаад нөхцөл байдал өөрчлөгддөг гэд. Тэгээд энэ нь одоо яг ямар талаараас сул тал болдгоо мэдээж ойлгомжтой. Тэгээд давуу тал боломж нь юу байгаа вэ? Хамгийн ихний илэрлэл нь болохоор нэг зээлжих зэрэглэл дээр шууд харагддаг. Манай Монгол улсын зээлжих зэрэглэл заах би зөв нэг рейтинг компаниар нь шууд авч Moody's-ээр авч B3. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр эрсдэлтэй хөрөнгө оруулалт гэсэн. Тийм доктор. Ер нь бол та хөрөнгө оруулж болно. Одоо ер нь таны хөрөнгө оруулалтыг хийх одоо тэр нэг суур юмнууд нь бол бэлэн байна. Гэхдээ энэ бол эрсдэлтэй шүү гэдэг тийм мессежийг шууд ингээд нэг Б3 гэдэг нэг хоёр юмар шууд ингээд пад гэж тавьчихж байгаа байхгүй. Энэ шууд нөө бидний санхүүжилт татах тэр нэг одоо мөнгөний өртөг гэдэг дээ шүү дээ хүү тэр нь шууд нөлөөлдөг. Шууд ингээд доотлын тэр нэг хамгийн энэс доошлохгүй гэдэг суурин шууд тавиад өгчдөг. Зарим тохиолдолд бас зөвхөн одоо энэ улс төрчид биш хаяа энэ хувийн хвшлүүд бас хоорондоо бас яана. Жишээлбэл одоо нэг баг болж чадахгүй юу? Одоо улсаа төлөөлж. Одоо улсаа төлөөлж нэг баг болж чадахгүй гэхээс илүү
нөгөө хоорондын нөгөө нэг ойлголцлууд нь зөрчдөг. Одоо жишээлбэл ингээд нэг компани газар ингээд мөнгө босгох гээд ингээд явж байхад нөгөө компани бас нөгөө газар ингээд явж яадаг. Энэ хүмүүс чинь ингээд бие биенээ таньдаг байхгүй. Тэгээ ер нь бол хоорондоо маш хурдан мэдээлэл солилцдог. Тэ нэг одоо жишээлбэл Монгол хүнтэй уулзах чинь ховор штэ. Тэгэхээр би миний таньдаг хүн Монгол хүнтэй уулзсан би шууд залгаал асуучих штэ. Наа хүмүүс чи яг юу гэж юм яаж ийгэд нэгээд. Тэгээд энэ дээр ингээд нэг юм зөрүүнүүд үүсчихэр нөө ихтгэлцэл алдагддаг. Тэгээд тэрнтэй холбоотой бас нэг жоохон одоо нөгөө нэг улсаа яг ингээд нэг юм бороо стандарт гэдэг юм үү те бодлогоор ингэж яах хэрэгтэй гэсэн юм ойлголцол хүрэх хэрэгтэй. Тийм яг тийм нэг юм одоо болдог бол зүгээр нэг юм скрипттэй болчмоор байна л да тий. Тэгээ нөө телемаркетинг хүмүүст байдэн штэ тий. Яг ингээл зүгээр уншаал ярьждаг. Тийм хэмжээнд л одоо болдог болол ингээд бүх хүмүүстэй дараагаад ингээд тэгээд нэгдсэн байдлаар ингээд фронто тэлвэл уул нэлээ амарлах. Тэгэхгүй бол ингээд яриа зүрх мөрөх нөхцөлт чинь бол нөгөөдөл чинь нэгэн л өөрөөсөө ашигын төлөө хөрөнгө оруулалт хийж байгаа юм чинь тэрийг ашиглана. Шууд одоо нөгөө хүмүүстэй за тэ одоо та нарын хүүг бол ингэж тогтоомоор нь ягаад гэвэл та нар ийм байдалтай ингэж яаж яана гэл бас нөлөөлөл нь бас хэцүү л дээ. Ер нь бол арай тогтвортой арай илүү тийм амар одоо нэг бүх юм тогтцсон бүх хүмүүс итгэцэн тийм улсууд байна шүү дээ. Тэр улсууд дээр чинь болохоор өртгөн маш бага байдаг. Ер нь бол санхүүжил босох өртгөн бол маш бага байдаг. Илүү амар байдаг. Ягаад гэвэл хүмүүс нь итгэдэг. Тэгээ заавал одоо ингээл өстой манайх одоо ингээл одоо хэдэн жилийн дараа амар гоё болно гэж яриад байх шаардлага байхгүй. Нөгөө хүмүүс нь угаасаа өөрсдөө дагдаг болохоор өөрсдийнхээ юм бодолтой болцсон байдаг. Ер нь аль салбарыг илүү сонирхож байгаа вэ? Гадаадын хөрөнгө оруулалт гол одоо нөлөөлж байгаа одоо саад болж байгаа юм Монголд бол одоо доктортой байдал. Манай доктортой байдал бизнесийн салбарч төр эсвэл улс төрийн салбарч төр доктортой байдал хангагддаг үүднээс ер нь бол гадаадын хөрөнгө оруулагч нар бол их болгоомжилдаг. Болгоомжууд бол байна гэж одоо илэрхийлдэг. Тэгвэл бизнесийн салбарт бол хувийн хвшилт бол тухайлбал хоёр компани хоёр талаасаа нийлээд гэрээ байгуулдаг. Гэрээ байгуулчаад тэр гэрээгээ бол одоо чинь тэ нэг хагас жилийн дараа ч юм уу эсвэл жилийн дараа өөрчлөлмөр байна. Одоо ингээд таалагдах хавьлууд эхэллээ гэдэг одоо ингээд ер нь эргэж буцах юм асуудлууд бол маш их гарч ирдэг. Гэрээ Монгол хэлийг цуснд нь байна. Нүүдэлчин одоо гэдэг томоохон төрийн өмчт үйлдвэрийн стратегийн урд газрууч гэдэг юм уу төрийн өмчт үйлдвэрийн газрууд дээр одоо хийж байгаа манай улс төрийн шийдвэрүүд маань бас гадаад гарч байгаа мэдээлэл маань бас жоохон эсрэгээр очих түгээх тийм эрсдэл бас үүсгээд байдаг. Одоо угаасаа ингээд нэг улс төрийн докторгүй байдал улс төрөөс ингээд шалтгаалаад байна. Тэгэхээр одоо тэрийг ингэж хүлээхгүйгээр ер нь боломж нь юу байгаа вэ? Тэгээ ерхий яриулах юм бол эрсдэл их багтсан танаа хөрөнгө оруулалтын өгөөд чинь өндөр байдаг л та. Гэхдээ манай улс төр бол ер нь бүх салбарт ороод байна. Бол нь free hand авах хэрэгтэй шүү дээ. Маркетаа чөлөөтэй байлгах хэрэгтэй. Гэхдээ бүх салбарт миний анзаарснаар ошуугаад өрөөд байна. Тэгээ энэ бол айгүй хэцүүлтэй. Би одоо тэр нэг яаж хариулах бас мэдэхгүй байна. Яг ингээд энүүхэн яриагаад өрөх юм бол улс төрийг хүлээхгүйгээр байгууллагууд гадагшаа ингээд ямар нэгэн хөрөнгө босгоод тусдаа явахдаа нэг юм нэгцэн ойлголттой байвал их зүгээр. Одоо Монголынхаа эдийн засгийг тайлбарлахдаа тэр ойлголтын дээр хүрвэл тэрэн дээр ямар санаа байна? Энэ дээр бол би нэг Mongolian Chamber of Commerce-ийн одоо Монгол Хонконгийн одоо худалдааны танхим дээр ажиллаж исэн гүйцэтгэх захирлаар Хонконгт байгаа хөрөнгө оруулагч нарыг Монголын улс төрчид ерөнхийлөгч ерөнхий сайд бүгдээрээ л ирж исэн л да. Тэднийг нэг орой цуглуулад ойртуулж боломж олгох тий PR-ын зөв хийх манай улс төрийн хүмүүс байдаг ч гэсэн бүгдээрээ тийм үү биш гэсэн мессежийг өгөх гэд айгүй том хүмүүс ирж исэн болохоор айгүй хариуцлага надад ирж исэн. Тэгээд тэрийг хийснийхаа дараа Монголд ийм PR хэрэгтэй байна гэдгийг амар сайн ойлгосон. Манай компани ганцаараа Google видео хийгээл Монголыг гой гэдэг ерөөсө болохгүй байхгүй юу. Тэгээд бид нэр Хонконг манай ихч бүр Сингапурт бас танхим нээсэн. Сингапур Монголын одоо худалдааны бас танхим ингээд танхим ороор нэгдээл ингээд хичээгээд байгаа ч гэсэн яг усаас ийм нэгдсэн
тий юм гоё юм эерэг контенттэй эерэг юм PR үнэхээр дутуу байна. Дандаа манай Монголоос юм сөрөг мэдээлэл ирж байна. Яг ингээ роучоб явж байхад манайхыг алдаг байхгүй юу? Тэгэл яана гэж бүр гантаал. Тэрийг одоо ядсан газар заа орж болно гэдэг ядаж доктортой байлгаач тий бид нэр хөрөнгө оруулалт хайж явах боломжийг битгий хаагаач. Одоо банкны салбарт хүртэл дэцэх шиг шүү дээ. Америк бидний хаач их салтанд оруулах гад гүйлгэж явахгүй байна тий. Америк Монголын хооронд одоо ер нь хэцүү л болоод байна шүү дээ. Ярьсан зөв гэж бодож байна. Бид нар хамаг юм одоо юудгүй халтар хувцаа ингээ олон нийтэд дуугаад байгаа байхгүй тий. Don't wash your dirty clothes in public гэдэг шүү дээ тий. Бид нэр мэтгэлцэж болно, ярьж болно. Гэхдээ мөнгө олж ирэх ганц салбараа тий. Одоо чи бидний битээ ингээд садаа болоод байл та тий. Тэгж л хүсэж байна одоо хувийн хвшлийнхаас. Тэгвэл PR хийвэл гоё шин санаа яриа тий. Ямар байлга бол ер нь зүгээр нэг санаа дурдвал манай хамгийн том боломж бол одоо туризм гэж байгаа шүү дээ. Жуулчлал. Гэхдээ бас өөр гоё юм дээ шүү дээ. Одоо манай голын ламуур ээж, манайх органик, манай agriculture ээж болж юм тий. Манай айгүй болон мал аж ахуйтай мөртлөө одоо дайныг гүцэхгүй шүү дээ. Дайн чинь нэг жижигэн нэг тайны жижиг орн дээ. Тэнгүүтээ дэлхийд одоо сүү, масал, бэкон, махарабар, органик харабар хамгийн том болсон дэлхийд хамгийн том юм шүү дээ. Одоо уул орхигийн захирлаад байгаа шүү дээ тий. Ингээ ажлаасаа халагдлаа гэж дээ тий. Монголох одоо юм томилтонд дууслаа гэж бодохоор тэр Монголоос явдггүй шүү дээ. Зориул үлдчихдэг. Бид нэр Монгол пөөгт зөндөө боломж яг мэдээд одоо анзаар бүгдээрээ Монголоос явахгүй юм бэж лээ. Тэгэхээр яг нэг үйлдэлтэр харагдаж байгаа үстэй тий. Гоё тийм одоо улсаа тэгвэл гадагшаа ингэж эргээр сурчлах, эргээр таниулах тийм гоё шин санаа хэлээж. Та нар анзаарсан бол Elon Musk нөө SpaceX програмныхын талаар ярьж байхдаа манай Монголыг нэг амар гоё рекламдж чадсан. Тэр яаж рекламсан бэ гэхээр манай улс орны чинь нэг сөрөг тал нь юу вэ гэхээр нөгөө нэг өндөр температураас бага температур руу маш хурдан хувьсдаг нэг өдрийн дотор тий одоо тий эрсдээ суур амьсгал гээд эн чинь бол амар тийм амьдрахад хэцүү орчин гэдгийг хэлж байгаа байхгүй юу. Тэгээ яагаад тэрийг ингэж меншн хийж байгаа вэ гэхээр яагаад тэрийг ингэж илэрхийлж байгаа вэ гэхээр ангараг гараг руу тэнцээ бүр 200 хэдэн градусын тийм одоо дээш доош савлдаг тийм юм байт юм байна л да. Тэрнтэй хамгийн одоо дэлхий дээр дүүцэх үйц одоо тийм нөхцөл байдал нь бол манай Монгол гэдэг. Тэгээ тэр нь болохоор тэр яг тэр хэсэг нь болохоор тэр өмнө говьт гэдэг. Жишээлбэл энтэй адилхан одоо ийм одоо улсынхан тэр нөгөө нэг юм сөрөг гэж боддог тий. Ягаад ч юм дахиж боддоггүй шүү дээ. За энийг ярьчвал ингээ муу гэд. Тэднийгээ дахиж нэг бодоод нэг бас нэг хараад үзвэл бас нэг юм шинэ боломжууд бас байдсан болоо гэж хардаг. Энийг бол яг ашиглаад Монголд бас энэ SpaceX програмд бас тийм нэгтцэн тийм Монгол хэдэн залуучууд байдیں۔ Маш боловсралтай залуучууд энэ тентхийн бүр амар лаглаг сургуулиуд одоо тэр хүмүүс нэгдээд Монголд нэг одоо тийм тренинг камп барих гад тэгээ зөрөө явж байгаа. Тэгээ тэрний талаар бас та нараас олж сонирхол бас нэлээд гоё баг. Тэгээ тийм олж оруулъя. Тий тэднийг бас орж оруулах. Гол нь яагаад энийг хэлээд байгаа гэхээр бид нар бас ингээд нөгөө нэг шууд дандаа шинийг ингээд нөгөө нэг хараад ахад нөгөө хуучин бас нөгөө нэг муу нөхцөл байдал өөрчлөгдсөн байж магадгүй. Тэгээ хуучин муу гэж боддог байсан юм чинь даваа тал болох тийм бас боломжтой бас байж байхад болов уу гэж би бас хараад байгаа. За гоё санаа ярилцсанд баярлалаа. Сонирхолтой байлаа. Салбарт маш олон хүмүүс ажиллаж байна гэдэг. Тэгээ сүүлийн үед одоо залуучууд болгон ч гэдэм үү бас ингээд үйл хөдлөлийн салбарт реалтор болвол ийм боломж их байна гэж хардаг ч юм уу маш их болчихж энэ тренд нь. Энэ дундаас яг хувь хүнийх нь хувьд яг онцолж одоо баримталдаг, ажилдаг арга барил нь юу вэ? Бидний ажлыг амар гэж боддог хүмүүс. Ингээл үзүүлэл тэгэл төрөлчт юм биш тэгэл айгуу ташаа ойлголт авахгүй буруу. Энэ бол одоо 20 байр үзүүлээд түрээслэхгүй байх одоо юу байгаа. Тэгэхээр
айгүй шамтардаг. Хүмүүс айгүй амархан гэдэг ойлголттой ороод шамтраад үгүй гэдэг одоо үгэнд бүр ингээд сэтгэл нь одоо унаад ч юм уу. Манай риэлторууд айгүйх ажилласаа гардаг. Тэгэхээр таамаглал одоо ингээд expectation-эл зүг тавих хэрэгтэй. Энэ бол нэг амар ажил биш те. Үйлчлүүлэгчтэй айгүй сайн хамтарч ажиллах хэрэгтэй. Зөвхөн зуучлагчийн тал биш байхгүй юу? Mongolian Properties компани бол энэ салбартаа бол анхдагчдын нэг. Тийм ээ, энэ салбарыг бас хөгжүүлж байгаа компаниудын нэг ч гэж хэлж болохоор гэхдээ энэ салбар дээр ялгарч ажилладаг бодлого нь юу вэ? Манай хүний нөөц гэж хэлмээр байна. Бид нар бол агентуудаа нэг гадаад хүмүүстэй ажилладаг болохоор хэлийг нь аяусаа хардаг. Тэгэхээр орыг гэсэн болгоны оруулаад байдгүй. Тэгээд одоо гадаадын олон улсын стандартны HubSpot гэдэг CRM-ыг ашигладаг. Тэр болохоор database, аягүй том database. Бид нар аягүй том мөнгө төлж одоо клиентуудаа аз жаргалтай байхын одоо бүх л одоо мэдээллүүдийг нэг юм дата CRM систем дээр хийдэг байхгүй юу. Тэр нь болохоор масс хүмүүст имэйл нэг доор өгөх, эсвэл одоо байгаа үйлчлэгчнэрийн мэдээллийг оруулаад энэ хүн 3 сарын дараа Монголоос нүүнэ гэсэн тэр үний 3 сарын дараа ер нь та байраа түрээслэхгүйс та Монголоос явж байгаа юм бол гэмтчлэн бидний ажлыг хөнгөлдөг байхгүй юу. Тэр CRM олон стандартыг ашиглаж одоо борлуулалт, маркетинг хийдэг компаниуд бол айгүй ховор. Их үнэтэй. Гэхдээ манай Mongolian Properties дандаа бусад зуршлалын компаниудаас илүү мөнгө хөрөнгө зарцуулдаг. Ажилчдаа бас тренинг, аягүй сайн сургалт явуулдаг. Тэр талаараа аягүй хамаагүй дээр. Жишээ нь ямар сургалтууд явуулдаг вэ? Ажилтнаас сургах? Одоо жишээлх юм бол мөнгө угаалтын талаар сайхан явсан. Мөнгө угаалтын одоо бодлого юм байт юм аа. Тэгэхээр ингэж ивэл болохгүй шүү. Зөвхөн банкар л дамжих хэвээр бэлэн мөнгө бол мөнгө угаалтын хамгийн том одоо улаан туудастай болохгүй гэсэн гэх мэтчлэн өмнө нь бас контент яаж бэлтгэх үү гэсэн маркетингийн сургалт явсан. Контент гэдэг нь болохоор өөрчлөлттэй бүх мэдээллийг өгөх хэвээр. Мэдээлэл хангалттай өгөх болгонд биднэрт ирэх асуултанд багасдаг байхгүй. Бид нар өөрсдийнхөө ажлыг хөнгөлөдөг гэсэн үг. Гэх мэтчлэн янз янз. Mongolian Properties орохоос өмнө санхүүгийн салбарт тэр дундаа бүр ингээ PwC-д ажиллаж ирсэн шүү дээ. Аудит хийж ирсэн тийм ээ. Тэгээд тэр туршлагууднаас их нөлөөлсөн баг. Ер нь анхны ажлын гараа нь бараг сургуулийнхаа үжилэгт, сургуулаа төгсчөө сургуулийнхаа үжилэгт орж амжихгүй шууд ажлын гараагаа хэлсэн юм байлээ. Анхны ажлын гараагаас одоо юуг ойлгож авч ирсэн бэ? Тэр чиглэлээрээ үргэлжлүүлж ажиллаагүй шүү дээ. PwC-д орсон бол айгүй баяртай байсан. Яагаад гэвэл дэлхийд айгүй том компани тийм. Манай Копенгагены их сургууль бол хамгийн сүүлийн анги дээр ингэдэг. Та нар одоо ажил хайж эхлэв шүү тийм. Төгсчөө тайдгүй маа. Одоо одоо хайх хэрэгтэй гэд бид нар бүгдэндээ даалгавар өгчдөг. Тэгээ бид нар зөвхөн дайнд байна уу, Монголд байна уу, бүгдээрээ Америкт байна уу хамаагүй ингээд аплайж эхэлдэг байхгүй юу. Тэр үед 2012 он бол Монгол бүр дэлхийн хамгийн хот тийм. Буцалт гэсэн бүх юм. Тэгээд би ер нь Монгол руугаа буцахгүй л та хоцорлоо гэх. Монголд л одоо хөлөөд тахгүй л. Тэгээд юу яарч нь өргөө ингээд Монголын бүх том компаниуд руу CV-г явуулсан. Тэгээд хамгийн гой оронтой юм нь PwC-ийн managing partner буюу хамгийн том партнер нь над руу шууд имэйлээр хариулаад манай өвөл бол манай хамгийн завгүй сезон гэдэг. Тэнд бол бид нэр 2-3 дадлын үед авч байгаа. Би бол чамайг шалгалт мэлтнаа тэнцвэл авахд сонирхолтой байна. Манайд аплайцсан баярлалаа гэж шууд имэйл иржсэн. Надад аягүй гоё байсан. Тим том одоо Монголын PwC-ийн захиралтай партнер надлаа хариулаад байгаа. Би нэг оюутан ингээл сууж. Тэгээ шууд бас PwC-с гадна өөрөөр том Монгол компаниудаас ирсэн. Гэтэ яалтчгүй PwC нэр хүндийн хувьд ч гэсэн айгуу гоё байсан. Карьерээ тийм том байгууллагаар эхлэх юм бас гоё штэ. Ер нь дандаа анзаарч яхад дандаа санхүүгийн тайлан надад хөнөөлдөг байсан. Англи Монгол хоёулан гаргадаг байхгүй юу? Төмөр замч амар том ойлгооч бай. Дандаа Монгол англи бүх Монгол англиар гаргадаг. Тэгээд тэр хоёр орчуулга сайн байна уу? Яг таарч нь уу гэд тэрийг айгуу сайн надад хөнөөлдөг байсан. Гэхдээ маш завгүй ажилладаг байсан юм шүү гэлээ тийм ээ. Тэглгүй яг бүх хугацаатай хугацаанда аудитын тайлан, санхүүгийн тайлан энэ өгсөй. Тэгэл нэг хугацаа заасан маа тэрнийг нь дуусгах гал өдөр шөнөжөнгөө ажиллана. Би юу ядаргаанд орж исэн PwC-д ороод. Тэгээд ус унаад, тэгээд 90 налигаад би бүр эмчээс бичиг аваад эмгтэй захиралтай эмгтэй байж би ингээд
ядаргаанд орчил намайг ийм ч ингээд амар гинэ гэд. Жил ажилласны дараа юу? Хэдэн сар ажилласан байлаа. 202 өвлийн дараа. 2 өвөл нь яг ингэ ажиллаж гараар. Үнэхээр ядаргаанд орд юм бэл. Тэгсэн чинь манай захирал намайг дэше дэше харангуйта. Чи алхаж чадна гээл чи ажиллаж чаднаа. Намайг тэрс таагааг. Тэгээд чөлөөгөөгүй юу? Чөлөөгөө. Тэгээ би амралтаа байна. Амралтаа байж байгаа. Тэгтлэл ажилдаг байсан юм байна тийм. Ер нь анзаараад байхад би бол дандаа гадаад даргуудтайсэн. Олоосын эмэгтэй миний хамгийн анхны дарга бол эмэгтэй гадаад олоосын англи хүн байсан. Одоо бодоод чи хамгийн их өндөр шаардлага тавьдаг, хамгийн их одоо надад ажил өгдөг бол эмэгтэй хэлээс юм бэлээ. Юм сургадаг гэсэн үг тийм. Эмэгтэй захирлууд маань хамаагүй зөөлөн тий. Харин надаас хамгийн их түлхдэг, хамгийн их шаардлага, хамгийн их одоо ингээд надаас илүү юм хүсдэг юм эмэгтэй захирал. Тэрийг би ямар сүлт л ойлгосон. Вау. Тэгээ хэдийгээр айгүй том нэр хүндтэй байгууллагад ажлын гараагаа эхэлсэн ч гэсэн одоо бараг нуруугаа ахуулсан байна шүү дээ. Тэгтлээ их ажилуулад. Гэтэ маш их юм сурсан баг. Тэгээ яагаад гарахаар болсон бэ? Ажлаа солихоор болсон бэ? Тэгэхээр ачаалал дэлгүй манай хүний нөөцтэй юм баг тий. Тэгээд тэрэн дээр нэмээд би ийм бүдүүн ном уншаад одоо ингээд чалгалт өгөөд байх юм шүү дээ. Настрын хүч чадал энерги байгаагүй. Тэгээд шуудхан үнэнгээл бас айгүй онжсэн. Хит онжсэн. Манай компани төлдөг л дөө. Шалтгауудын нөгөө аваа төлдөг. Айгүй хөрөнгө оруулалт айгүй сайн гэдэг компани тахгүй том дөрөвч. Тэгээд хидэд унсныхаа дараа за энэ ер нь миний ажил биш юм байна тий. Би нэг 10 жилийн дараа партнер болох хэдийн ингээд өөрийгөө төсөлсөн. Тэгэхээр ерөөсө толгоонд орохгүй миний ажил биш ээ гэдгийг би шууд ойлгоод 1.5 жилийн дараа л ойлгосон. За 5-4-өөс ингээ ямар ч хинч мэдгүй юм стартап лээ тий. Ямар тэнийг хүмүүс ямар тэнийг юм хэлээжсэн л та. Гэтэ үнэхээр ажлаа солимоор байсан. Гэтэ ажлаа бол муу хийсэн бол биш. Том группийн одоо нэгдсэн санхүүгийн тайланг маш сайн гаргасан гэдсэн одоо шагналаас авч ийсэн. Зүгээр л надаа юм нэгтлэн бодогч аудитын ажил хийх надаа амар сонирхол гоё юу байхгүй. Онгодоор. Тэгээд ч залуу хүний хувьд бас салбараа сольж үзэх хэрэгтэй шүү дээ. Залуу байгаа юм чи тийм ээ. Нас байна. Өөр салбарт орж өөрийгөө сольж үзэх хэрэгтэй л байна. Тэгээд PWC дорхтол би бол насаараа л ажиллана гэж орсон. Айгу олон улсын гоё байгууллага юм чинь. Тэгээд Skype хажаасаа head hunting хийгдээд Mongolian properties орсон тийм ээ. Магадгүй ингээд нөгөө хөрөнгө оруулалтын салбарт аягүй сайн ажиллаж байгаа нь бас энэ head hunting хийгдэхэд нөлөөлсөн байх. Дахиад санал тавьж ирсэн. За одоо энэ удаа би чамайг харна Хонконгт байрлуулъя. Тэгвэл чи манад орох уу гэх. Тэгэхээр за эхнийхт нь Монголд байсан би сонирхолтой байсан дээ. За хоёр дахь удаа Хонконгт юм бол окей гэд. Окей гэл тэгэл. Баг ингээ 3 удаа санал тавьж зөвшөөрсөн байх тийм ээ. 2 удаа. Тэгээд бүр ингээ дараагийнхаа саналыг ингээл юуг нь ажлах нөхцөлийн ч гэх юм уу боломжийг нь өсгөөд санал тавьсан байна. Ер нь ингээд алдаж болохгүй одоо боловсон хүчин алдаж болохгүй одоо хүний нөөц юм байна гэдгийг ямар чадвар нь мэдрүүлсэн бол тэр хүнд. Миний бодлоор хэд хэдэн уулзалтаар хамт сууж исэн. Бид нэрээс уулуурхаан одоо хурал дээр бас оролцдог Minds Money гэдэг. Тэндээс манай лик гişэл явж идэг. Тэгээд би презентац яаж тавьж байгааг нь харж исэн баг. Тэгээд миний бас англи хэлний чадварыг асуу хэлж исэн. Чи яаж англи юмд сурсан юм бэ гэдэг. Тэгээд гадаад хөрөнгө оруулагч нараас яаж харьцаж байгаа бас соёл харьцааны соёл тий. Тэр миний үнэлээд намайг авсан болов уу гэж боддог. Ажлаасаа уйдж гинөө. Одоо 5 жил үйл хөдлөлт зарлаа. Гэхдээ мэдээж том дүртэй хөрөнгө оруулалтуудыг татсан гэд онцлог зүйлүүд байна. Гэхдээ бас ингээд залуу хүний хувьд өөр салбарт хүчээ үзье гэсэн ийм бодол төлөвлөгөө байдаг уу? Энэ бол миний дандаа асуудаг. Хүн бол надаас чи өөрийнхөө одоо компани нэ гэж эсвэл нэг стартап нэх юм уу? Бацуулж ямар их хүнд ажиллах дуртай юм бэ? Яагаад гэвэл өөрт нь ингээд хангалттай хэмжээний нэтворкинг харилцагчид үүссэн байна. Маш том дүнгуудтэй борлуулалт хийгээд сурчсан хүн байгаа шүү дээ. Харин тийм ээ. Би тэр хүмүүс тэгж тайлбарладаг. Одоо болохоор манай Монгол улс чинь стартапын юм солиорлолоод байна. Заавал CEO явах хэрэгтэй гэл. Хүн болгоно нэг гараад бизнестэй байх хэрэгтэй юм шиг үү? Хаасаа гэл захирлууд байна тий. Тэгээд одоо гадаад онд очоор намайг 30 та залуу гэж яагаад ийм залуугаараа захирлна бэ гэдэг байхгүй пресергээрээ. Тэгээд 1-2 жил одоо монголчин 2-3-5 жил ажиллаад өөр ажилд орчихдоггүй л өөр хэмтэнд ингээд
ажил олдохгүй юм шиг байна тий. Тиймэрхүү хандлагатай байдаг. Өөрөлтөө эсэргээрээ гадаад оронд очихоор ямар их ажил салсан юм бэ тий. Чи одоо нэг тууштай биш халагдсан юм уу гэдэг айгу эсэргээрээ байдаг. Чамд учир байна уу? Тийм. Тэгэхээр манай Монгол орны юм онцлог юм уу? Дандаа ингэж асуудаг. Нима нэгээч, стартап үсгээч. Мадаа одоо би яагаад байгаад байгаа шалтгаан нь болохоор манай даргууд л надаа аюу өндөр цалин өгдөг, экспертийн цалин өгдөг. Тэгээд хэрвээ надаа нэг 2 3 сая жижигхэн цалин өгөөд явуулсан бол би мэдээж стартап хийгээд гүйчих бах тийм. Харин манай хүний нөөцийг намайг ингэж өндөр үнэлээд миний одоо санхүүгийн боломжийг ингээд өөр тавьчихаар би өөрийнхөө нэг хөрхэн бабл дотроо юм нааз жаргалтай тавиад байгаа байхгүй. Уйдхын үед бол уйднахээс илүү ажиллалаа амархан хийсэн бол да сурцсан байгаа. Гэтэ айгу миний салангаас гаднаас би бонус аавна, болоосон байр анасус түрээсээс би бас хөрхэн комисшн авчдаг. Тэгээд өөрөө ингээд зовоод компани нэгээд ингээд годомжинд гарсны оронд заавал ихийн орны нэг том группийн ажиллах бас тийм ч муухай биш гэл бүс хүмүүст айлгуулдаг. Тэгээд Монголоо төлөөлж дандаа гадагшаа явдаг штэ тий. Тэгдгүй яг бид Монголоо төлөөлж харьцдаг, Монголоо төлөөлж хөрөнгө оруулалт татдаг. Тийм. Монголын PR л гэсэн үг л тийм. Тэгэхээр Монголоо аягүй сайн PR танилцуулах хэрэгтэй. Бид нэр зөвхөн үйл хөдлөх биш, уул уурхаа, ер нь Монгол гэсэн сэдвтэ ямар л олон улсын Хонконг, Сингапур, Лондон, Канада хүртэл явдаг тий. Одоо Дубай ойрхтонод л явж байгаа юм байна. Баян очиод Монгол гээд мөнгөө манай компани бүүтэ тавиал танилцуулдаг. Тэгэхээр хөрөнгө оруулалтын одоо PR-ыг манай компаниас илүү одоо хийдэг компани байхгүй гэж бодчих. Бараг яавнаас илүү бүх хуралд оролцоод Монголоо маш сайн сурталчилдаг гэж байна. Монголоо аягүй сайн сурталчилдаг. Би тэгээд Майнсманы бараг 3-4 удаа жил болгон явж ирсэн л та. Тэгээд манай одоо яамнаас хүмүүс ирдэг хөө. Эхний 20 жилд эсвэл Америк Мэрц 5-7 ч юм уу том уулуурхаан компанид төлөөлөл байдгүй. Тэгээд Хонконгд ийм том хөрөнгө оруулагч нарт ингээд цуглараад байдаг. Манайхан явдаггүй. Би бүр Twitter дээр хөөе энд оролцооч тий. Эндээс award залдаг байхгүй юу? Тэгвэл уулуурхаагийн юм шилдэг одоо төсөл гэдэг ч юм уу уулуурхаа. Энэ одоо номинацд дэвшээч гэх би Twitter дээр эндээс ийм олон боломж тий гаргана шүү дээ. Тэр нь яагаад манайх явахгүй юм бэ? Яваад эхэлсэн. Ер нь одоо сүүлийн үед л их явдаг болж байгаа бах тий. Тийм, ер нь Twitter би л аюу хайртай. Одоо шууд л уулуурхаан сайдыг ингээ таг хийгээл юм хэлчихдэг тий. Тэгэл уншдаг л ах л та. Би бол байнга л ингээ уур хөрүүлэн Twitter дээр л чидэг. Өөддгөө шалтгаан нь болохоор би ажлынхаа гадуур ингээ өөрийгөө завгүй байлгаад байдаг байхгүй. Хобби алумнайг яагаад нээсэн гэхээр манай Копенгагын их сургууль болохоор алумнай гэсэн юм сонин тараадаг аюугаа. Манай энэ одоо ийм гоё гүц захирлоллоо. Энэ хормоо илээ гэл аюугаа юм ньюслетер. Тэгээд Монголд одсон чинь ерөөсөө тийм байхгүй юм байна гэдэг. Мөсийн одоо алумнай алга тий. Тэгэхээр ямар нэгэн дунд сургуулийн алумнай алга, юм нэтворкний юм алга гэдэг. Тэгээс хоёрдугаарт гадаадууд Монголд ирчээд монголчуудыг мундаг гэж ерөөсөө боддгоо. Дандаа ингээ доош нь хийж харьцах гэдээс хандлага бол байдаг. Тэрийг нь бол би өөрчлөхийг хүсэж байгаа. Хобби алумнай дээр одоо айгу 5-6 интервью болцсон байгаа. Бүгдээр амар мундаг хүмүүс. Мундаг залуучууд байлаа шүү дээ. Дандаа юм бүр ингээд том компани олон улсад ажиллаж байгаа. 55 сая доллар босгоцсон тэгээ сэрийн одоо 4 өсдөд гэх мэтчлэн. Монголд бол зөндөө манай залуучууд байгаа гэдэг нэгдүгээр мессеж те. Нэгсэндээ айгу өөрхөн менторшип вебсайт болж байгаа байхгүй юу. Тэгээд өнөөдөр өчтөр манай хоббигийн нэг танаа вебсайтаас болоод манай нөгөө нэг хүүхдүүдийн аппликейшн бол бүр амар нээжл. Танаад хүүхдүүдээ сургая гэсэн хүмүүс ихслээ гэдэг. Тэгээд бусад сургуулийн хүмүүсээс бүх ийм гоё вебсайт хийсэн зүг юм байна гэдэг. Айгүй бол эрэг хандлага байгаа. Тэгээд манай вебсайт хобби алумнай цэгийн мэнг орох юм бол дандаа эрэг контент ямар ч юм мөсөлтөр. Өөд маяг энэ контент бол байхгүй. Дандаа эрэг мессеж гоё урайлсан бие бинийгаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк. Г.Банк.
Гэлс банк. За бид нар нэвтрүүлгээрээ яг энэ агуулгыг ингээд залуучуудтай бас хүргэх хичээдэг байхгүй юу? Залуу байгаа дээрээ яг одоо ийм ажиллах идэвхтэй насан дээрээ ачаал дагаа сурч маш одоо өөрийгөө дайчлаад ажиллах юм бол дараагийн олон боломжуудыг нэмээ, олон боломжинд яг хувь хүний ч гэдэг юм уу те бэлэн болгоцсон, бэлдсэн байна гэдгийг хүргэх хичээдэг. Тэгээд та гурийн хувьд бас маш олон төслүүд дээр олон улсад ч ажиллаж исэн, Монголд ч ажиллаж исэн гэсэн туршлагатайгийн хувьд яаж бас ачаал даад хэр ачаалтай ажиллаж исэн бэ? Ачаал даах тэр чадварынхаа талаар ярил. PwC-д болохоор ер нь аудитын компанийн онцлог л доо. Ерөөсөө клиентийнхаа хугацаанд нь тааруулж ажиллаж дуусгах хэрэгтэй. Тэгэхээр заримдаа бүр гэртээ хайрдаг байсан. Усанд орох гэж баг гэртээ ажилладаг байсан. Тэгээд эрүүд алиж исэн, ус сонж исэн, алдарч исэн. Нэгтөөний эрүүл мэндээр авахарч исэн. Гэхдээ энэ хувийн онцлогоос яг манай гэрийнхэн угаасаа л намайг тэгээ өсгсөн. Ээж маань эгчд хоёрын хувийн сургуульд оруулсан л да. Ганц бие эмэгтэй манай насарсан. Тэгээд ганц бие эмэгтэй 2-2 хүүхдээ хувийн хамгийн үнэтэй сургуульд явуулна гэдэг би одоо яаж хийснэ? Одоо ээжийг амар бахархаад байгаа. Бидний боловсрал болон хилэнд амар их хөрөнгө оруулалт хийсэн. Тэгээд ээж бол миний гэрийн талбарт хизээж тусалж байгаагүй. Тоглож моглоод ерөөсөө тийм харьцаа байхгүй. Зүгээр л өдөр ажлынхаа оройн орчуулга гэх компьютерээс уучдаг. Би ээжигээ тэгэл хараад өссөн. Тэгээд ер нь том хүн болохоор ийм л байх хэрэгтэй юм байна гэдээ ойлгоцсон. Яг тийм хандлагатай дээр сургууль сурахтаа ч гэсэн Copenhagen University болохоор дэлхийн хамгийн өндөр өртөгтэй орнуудын нэг. Тэгээд Монгол хүний хувьд тэнд амьдрах бол айгүй хэцүү. Тэгэхээр би бас сургуулийнхаа гадуур бартендер хийжсэн. Ингээд тийм хаал хонсныхаа Германыхаа мөнгө олох гэдээс зөндөө гүйжсэн. Ер нь шалгалтаа өгөө тэгээ ажиллахаас хэцүү шттэ. Тэгээ PwC-д ороод яг тэр эрчмээрэл ажиллаад хийсэн л дээ. Тэгээд тэгэхээр чи ингээд ачаал дагаа сурчиж байгаа юм тийм сурцсан. Ийм л байдаг гэдэг ингээд ядарч хүмүүсээ тэгээд шахах буруу. Тэр үн чинь ямар ч бэкграундтай мэдгүй шттэ. Заавал над чиг бай гэсэн хөцөлтэй хайгуу шудраг бус. Тэгэхээр өөрөө л одоо юм үлгэр дуурайл болол байх хэрэгтэй гэж боддог. За. Ер нь тийм гэж ингэж өөрийгөө нөө шахаж ажиллаж ирсэн кейсүүд бол гарч ирсэн үү? Ер нь бол одоо дөнгөж шинээр ажиллаж байгаа, ажилд орж байгаа ч юм уу, ажилд төгөлтэй авах гэж байгаа хүмүүсийг бол нэлээд сайн ажиллах хэрэгтэй. Одоо яг үнийг хэлэхдээ бас сургуулиуд төгссөн юм чинь зав бол байна. Тэр хүнд бас одоо ингээд ирчүүч бас байна. Тийм болохоор тэрийгээ бол ингээд маш яг ажил руугаа дайчлаад одоо тэгж зорж ажиллаж тэгээ илүү ачаалттай ажиллаж илүү юмыг нэхэж ажиллаж байвал зүгээр юм болов. Харин одоо яг ажиллаж байгаа одоо илүү одоо өөрийгөө сайжруулах гэж бодож байгаа хүмүүст бол түрүүний хэлдэг шиг гаманхаа бол өөрийгөө нэг ондоо нэг илүү сайхан юмд ингээд гой бэлэн байлгах ч юм уу тийм байхаасаа илүү бүрэн дайчил өөрийгөө ингээд бүр ядраа зовоо илүү ингээд одоо нойргүй хонох ч юм уу тэр юмнууд руу өөрийгөө илүү дайчилсан зүгээр юм болов гэж бодож байна. Гол нь яг түрүүний тэр бүхний хийсний дараа бол одоо түрүүний хэлдэг шиг амар хамттай байдаг. Амар одоо юм сурдаг дараачийн том бэрхшээлийг илүү амархан давдаг. Тиймэрхүү юмнууд бол үзэгддэг болохоор одоо гамнахаа байсан гэдэг тийм л зөвлөгөө зүгээр болов гэж боддог. Тэр номноосоо байнгын ишлэл авч идэх үү тийм чинь бас амар их зовлон үзнэ. Ингээд зовоод ийм зовлон ингээд давтгал юм байна гэж хадаа. Тийм өстө болдгол юм байна гэдэг. Ер нь бол бас амьдрал дугаасаа тийм үзэгдэг баг. Та нар бүгд бас мэдчихлээ баг те. Ингээл нэг бэрхшээл урдд толгордог тэрийг давцсан л байдэн шүү дээ те. Хойшоо харахад тэгэхээр яг ер нь бол бүрэн дайчил те. Энэ дээр нэмээд хэлэхэд хүн тухтай болоод ирэхлээрээ юм сурхаа болдог. Ер нь хүний одоо хөгжил бол шууд буурдаг гэж тархины хөгжил бол буурдаг гэж ярьдаг. Хүн аль болохоор одоо бэрхшээлтэй тулгарх тий хэцүү байдалд байх бол хүнийг байнгын хөгжүүлж яадаг. Тэр утгаараа одоо ачаалттай ажиллах гэдэг маань бол өөрөө бас бэрхшээл. Ер нь бэрхшээлтэй байна, ачаалттай байна гэдэг бол хүн байнгын боловсрч хөгжиж байгаа нэг шинж юм бол гэж ер нь би ойлгодог.
ерөнхийдөө 11 хэд унтсан байхаа хичээдэг. Гэтэ дандаа тэгж чаддгүй. Өглөө харин 7 гээд босоод төхөрт 2 өглөөний цагаа бэлтэн. Өглөөний цагаа олдох хамгийн чухал. Уулзалтуудыг бол дандаа хэдэн хоног өмнө төлөвлөдөг. Тэгээд уулзалтын дундаа дандаа нэг 40-с 1 цагийн хооронд зайвуулдаг. Яагаад тэгэхээр манайх төвчрэл зайсан байсан явах. Айгүйх төвчрээд болохоор айгүй сайн төлөвлөж байгаа л хүмүүстэй уулздаг. Ер нь календараа дагаал 1 цагийн уулзалт байвал 1 цагт нь багтаагаал цагийн төлөвлөлтөө сайн гэсэн. Цаг одоо хэмнэх биш. Цаг төлөвлөлт зөв юм гэсэн. Ажлынхаа төлөвлөлтийг бол бүгд нь календар ээждэг. Календарт энэ хүн бол энэ хүнд энэ цагт энэ хаягт одоо юуны дахаар ярих гэж байгаа. Миний ярих гэж байгаа зүйлэл ингээд календартаа бүгдээ биччихдэг байгаа. Тэгээд хоббигоо хөгжүүлэх талаар одоо юм бичдэг. Би бас ажлынхаа хажуугаар вебсайт өөр вебсайт хийдэг болохоор тэднийхээ юм контентыгаа бэлдэн. Ер нь л өөрийгөө дандаа л нэг завгүй байлгахыг хичээдэг. Нэг ном бичдэг юм уу гэж бодож байгаа. Би айгу блог бичдэг байсан. Тэднийгээ ингээд нэгтгэхэд айгу юм ном болгочтой юм уу гэж бодож байгаа. Тэгээд бас Монгол нөө ёс зүйн талаар ямар ч юм мэдээлэл боловсролын байдгүй юм бэлээ. Тэгээд айгу гоё ethics гэх нэг ном байдیں۔ Liv Tyler-ийн бичсэн тэрийг орчуулт юм уу гэж ойрын хугацаанд бодож байгаа. Би нөө контент айгу сайн ашигладаг болохоор Photoshop skill-ийг сайжруулъя гэж бодож байгаа. Дандаа нөгөө нэг маркетингийнхаа хүмүүст өгчдөг. Гэтэ бас өөрөө ажил сурмаар байгаа. Зөвхөн зураг биш одоо ном-момны контентыг бол Photoshop дээр байнга одоо ингээд янзлж идэг. Тэгэхээр контентийнхаа агуулгыг сайжруулах, дүрс, дизайн, зургийн сайжруулалт өөрийнхөө Photoshop skill-ийг сайжруулах юм уу гэж бодож байгаа. Энэ боловсролын хувьд бол мэдээж University of Copenhagen-ийн сургуульд бол би тэтгэлэг аваагүй. Тэгээд бүх хадгаламжаа дуусгаад сургуулийнхаа төлбөртөлсөн. Тэр бол миний 2 хамгийн том хөрөнгө оруулалт. Одоо хэд ном уншиж байгаа. Sheryl Sandberg-ийн Option B гэдэг нөхрөө алсныхаа дараах одоо тайлбарыг бичсэн нэг гоё ном байлаа. Тэрийг бол олон нийтийн газар уншаад ирэх байг ойлгуулчих гээд байдаг. Хоёрт нь болохоор Game of Thrones-ийн Targaryen-ийн ном уншиж байгаа. Одоо Game of Thrones 4 сарын эхлэлээ шүү дээ. Хамгийн сүүлийн season. Тэгээд сая уншиж дуусгасан ном гэвэл 0 to 1 гэдэг. Би өөрөө зураг авах талтай. Тэгээд хүмүүсийг аягүй гоё өөр өнцгөөс гаргадаг. Тэгээд бас нэг дутуу харилцсан байна. Зураг авах юугаа сайжруулах боломж байвал тийм сургалт Монголын сурах хэрэгтэй байна гэдэг ойлгосон. Одоо болохоор зүгээр л хоббигоо хөгжүүлээл хобби алумнаа дээр хүмүүсийн зураг аваад байдаг. Гэхдээ мэрэгжлийн зурагчин бол гоё юм болов. Ойрын 3-5 жилийн хувь хүнийхэн зорилго нь юу вэ? Ер нь гэр бүл одоо хоёр удаа ямар ч хөөгдөхгүй амар карьерээ хөөцөн нөхрөд их феминист намайг дэмждэг. Мэдэн хөөгтэй болж магадгүй л. Арай хугацаанд одоо гэр бүлийнхаа юунд анхаард юм уу? Одоо л үнэхээр карьер л гочлаа тий. Эгчтэйгээ хамт нэг компанид ажиллаж байсан. Нэг компани хоёр өөр гадаад зах зээлийг хариуцаад ажиллаж байсан. Ер нь гэр бүлийн хувьд ингээд ээж нь эгч та хоёрыг нь маш сайн боловсралтай болгож, ер нь маш сайн ажилдаа юм хичээлтгий болгож бэлдсэн юм шиг байлаа. Энэ одоо гэр бүлийн хүмүүжүүл ах. Ээж нь бас энэ тал дээр ер нь яаж зөвлөдөг вэ? Манай ээж намайг би 45 даа сургууль сурдаг байсан. Улсын сургуульд. Тэгээ намайг 3 дугаар ангиас хобби сургуулиа шилжүүлсэн. Тэр үед ганц би эмэгтэй чи ямар тэнэг юм бэ гэд манай ээжийн эгч буюу миний наагц эгчнэр ээж болохгүй ийм их өндөр төлбөртэй сургууль яав юу гэж хүүхдээ сургуулаад 45-д нь хэвээр нүлтэйгээд ээж загнуулсан ч гэсэн үгүй би охиноо хилтэй болгоно гэд хилтэй бол хүлтэй гэд намайг ихлэ оруулж исэн. Тэгээс үлдээ манай эгч би ч гэсэн орё л та гэд манай эгчээс араас нь оруулж исэн. Ер нь багаас нь л боловсралтай манай ээж амар их анхаардаг. Надаа хувц сунаар авах дээр мөнгө өгдөг байсан. Материалыг одоо юм дээр харин ээж би ном аамаар байна. Хари Баатар ном аамаар байна. Эсвэл нэг юм илүү юм сургуультай холбоотой илүү сургалтанд сууж. Тийм. Тэгэхээр тиймэрхүү мөнгө бол өгдөг байсан. Тэгэхээр хөрөнгө оруулалтын одоо ээжийн хөрөнгө оруулалт нь одоо л өгөөж нь гарч ийн тий. Тэгээд одоо ном уншаад байх юм бол чиний хүүхдүүд бол байр-маяраас ямар ч том хамаагүй том хөрөнгө оруулалт тий. Хүүхдээ ингээд чинь хаан сургуульд төгссөн бэ? Игч болохоор Roskilde University гэдэг дантас төгссөн. Магистр.
За баярлалаа. Бидэнд цаг зав гаргаж маш сонирхолтой яриа өрнүүлсэн Зулаадаа маш их баярлалаа. 3 жилийн дараа хаана байхаа би хэлж мэдэхгүй. Тэр үед нь уулзъя гэжсэн. Магадгүй бас өөр салбарт байх уу? Эсвэл энэ салбараа илүү сайн хөгжүүлээд явж явах уу? Тухайн үед нь боломж гарвал ахаад ярилцъя, тийм ээ. Тэгээд цаашдын ажилд амжилт хүсье. Зөвхөн ингээд Монголдо гадаадын хөрөнгө оруулагчдыг татхаас гадна бас ийм залуучууд руу зориулсан контент бэлтгэх, Монголоо гадагшаа сурчлах гэдэг ийм олон ийм том цар хүрээтэй ажил хийдэгт нь бас их олзуурхаж энэ нэвтрүүлэгтээ онцлсан байгаа. Тэгээд ажилд амжилт хүсье. Баярлалаа. Нэг юм боломжтой байдгийг селфи хийдэг. Анар манаас хэлэхгүй. За. За болж байна. Англи нь болж байна. За авлаа шүү. 1 2 3 чи